номонд үлдээхээр ардчилсан хувьсгалын 30 жилийн өмнөх жилүүдийнхээс илүү ач холбогдлогч өргөн цар хүрээтэй тэмдэглэж байгааг намын удирдлагууд ярьж байна. Өнгөрсөн 30 жилийн ардчиллын түүхийг 3 бот номонд багцалж, иргэд олон нийт ялангуяа залуу хооч үедээ өгүүлэхийг хүсжээ. Өнгөрсөн 30 жилийн 3 бот номонд 10-10 жилээр нь багцалсан байна. Харин 4 дахь ботод ардчилсан хувьсгал орон нутагт хэрхэн өрнөж байсныг бичжээ. Мөн 5 дахь ботод ардчиллын 30 жилийн түүхэнд гол үрэг гүйцэтгэж байсан улс төрчдийн тухай өгүүлсэн байна. За энэ 5 ботоос өнөөдрийн байдлаар 1-р бот иргэдийн авт үрэхэд бэлэн болжээ. Өнөөдөр энэ түүхийн оролцогч нар амьд сэрүүн байгаа дээр тийм ээ. Түүхийн оролцоо маань өөрөө бодит үнэн байгаа дээр энийг бодит үнээр нь үлдээхгүй бол түүх удах тусмаа бүдгэрдэг, түүхийн оролцогч нар байхгүй болох тусмаа түүх өөрөө говьдох. Тийм учраас оролцогч нар байгаа дээр энэ түүхийг бодит үнээр нь үлдээх нь туулын чухал байсан юм аа. Тийм учраас өнөөдөр энэ түүхийн 30 жилийг 10-10 жилээр багцлаад 3 бот номдэр үлдээж байгаа. Одоо 3 бүлэг баримт кино бас хийж байгаа. Тэгээд энэ 3 бүлэг баримт кино маань бас л 10-10 жилээр багцсан юм баримт кинод үлдэх юм. Тэр оролцогч нараа яг одоо амьд ярэ тэмээ тэдний сэтгэлдлийг бас авч үлдэх нь хожимоо бол түүхийн чухал баримт болж үлднэ л гэж харж байгаа тэгээд. Ардчиллал монголчуудад үг хэлэх үзэл бодлоо илэрхийлэх хувь хүний эрх эрхчлөл өмчийн эрхийг дээдэлсэн хүмүүнлэг иргэний нийгмийг бий болгосон гэд ардчиллын үнэтэй зүйлсийг улс төрчид болоод иргэд өөр өөрсдийн өнцгөөс түгнэн ярьж байна. Эдийн засгийн болоод эрхчлөл тусгаар тогтнолын эх орноо хамгаалахын эд ойлгоо эзэмшин агуу эрхчлөлийг ардчил асууж гисэн. За ардчиллын буйнаар бол амьдрал нь дээшээ болсон ажилтай төрөлтэй болсон олон арван залуучууд байгаа. Ардчиллын өнгөрсөн 30 жилийн дүгнэлт зогсохгүй ирээдүйн 30 жилийн хөгжил дэвшлийн талаар санаа бодлоо нэгтгэх нь чухал угааг намын дарга эрдэнэ онцолж байсан юм аа.